бүхэн та нартай танилцуулъя. За, манай компани 1996 онд үүсгэн байгуулагдсан. За, үүсгэн байгуулагдаад ерөнхийдөө 30 жил болж байгаа компани байна. За, Оросын Холбооны улсын Новосибирск үйлдвэрлэлтэй. За, дэлхийд ерөнхийдөө 3 том үйлдвэртэй компани байна. За, тэгээд Монголд орж ирээд 16 жил болсон. За, дээрээс нэмээд 65 гаруй оронд үйл ажиллагаа явуулж байгаа компани байна. За, тэгээд нийт 400 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн байна. Улаанбаатар Монголд яг бэлэн байгаа. За, тэгээд тэрэн дотор гоо сайхны бүтээгдэхүүн, эрүүл мэндийн бүтээгдэхүүн, спортын чиглэлийн бүтээгдэхүүн үнэртэнгүүд байдаг. За, та манай компаниас ямар боломжуудыг авах? Манай компани гоё боломжуудыг, ямар боломжуудыг танд олгож байгаа вэ? За, эхний ээлжинд танд орлого. За, хоёр дахь боломж машин. Брэнджүүлсэн логотой машин маш гоё. Өөрийнхөө хүссэн машиныг авна. За, дээрээс нь компаниар та машиныхаа мөнгийг төлөвлөх боломжтой гоё яагаад. За, дараагийнх нь орон сууц. Орон сууцны урьдчилгаа буюу 40 сая төгрөгийг манай компани таныг цонхоор харах орчноо өөрчлөөрэй гээд бэлэглэдэг. Цалин дээр чинь нэмээд, урамшуулал дээр чинь нэмээд өгдөг. За, тэгээд аялал маш гоё. Баг хамт олноороо аялах. Одоо удахгүй Санкт руу бид нар багаараа явах гэж байна. Үнэхээр гоё догдолж байна. За, дараагийнх нь болохоор миний байр төсөл. За, миний байр төслөөр та хуримтлалтай болоорой, орлоготой болоорой, баг хамт олноороо аялаарай гэж байгаа. За, ийм гоё боломжуудыг эдлэх нэ. 500 гэсэн цолоор гарах юм бол та 500 мянган төгрөгийн цалин, за дээрээс нь нэмээд хурдан гарааны хөтөлбөрөөр гарах юм бол 500 мянган төгрөгийн бүтээгдэхүүний эрх авах нэ. За, 5000-аар гарах юм бол та сая төгрөгийн цалинтай. Ингээд манай мөнгөн цалин дээр ярьж байгаа. За, нэмээд 800 мянган төгрөгийн цолны шагнал. Гоё яагаад. За, тэгээд нэмээд хурдан гарааны сая 100 мянган төгрөг. Болон дээр 2 сая төгрөгийн цалин авна. За, дээрээс нь нэмээд цолны шагнал сая 600 мянган төгрөг. За, тэгээд нэмээд бүр болоогүй маш гоё хурдан гарааны хөтөлбөр 2 сая төгрөг авах нэ. За, ингээд бизнес профи буюу 20 мянган оноо багаараа хийгээд за үйлдвэрт аялна. Гоё яагаад компанийнхаа үйлдвэрт манайх Новосибирскт үйлдвэр байгаа. За, тэрэндээ үйлдвэртээ ажиллах нэ зочлоно. За, үйлдвэрт зочлох, үйлдвэрт зочлоорой гэ компаниас сая төгрөг өгнө. Маш гоё. За, тэгээд таны цалин хэд болно гэж бодож байна та? 3-аас 4 сая төгрөгийн цалин авах нэ. За, тэгээд нэмээд хурдан гараа хөтөлбөрөөр гарах юм бол 3 сая 900 мянган төгрөг. За, тэгээд мөн дээрээс нь нэмээд автомашины хөтөлбөр. Автомашин авах нэ, хүссэн машин авах. Болох чинь нэ. За, 30 жилийн болж байгаа шүү манай компани. За, тэгээ энэ дээр болохоор автобонусын энэ хөтөлбөрийг хэрвээ та нээх юм бол нэмээд 4 сая 700 мянган төгрөг өгч байгаа. Тэгээд за, ингээ хэдэн сая төгрөгтэй болох нь вэ? За, таад маань ингээд 3-аас 4 сая төгрөгийн цалинтай болох нь. За, тэгээ дээрээс нь нэмээд үйлдвэрт зочлоорой гэ манай компаниас сая төгрөг өгөх нэ. За, тэгээ хурдан гараан хөтөлбөрөөр 3 сая 900. За, тэгээд ойн бонус буюу 4 сая 700 та авах нэ. Нэмээд автомашинтай болно. За, та энэ бүгдийг эдлэх нэ. Одоо юу хийх вэ? За, хоёрхан л ажил хийнэ манай компанид. За, эхлээд борлуулалт хийнэ. За, дараа нь баг бүрдүүлэлт хийнэ. За, эхний борлуулалт болохоор нэг оноо нь 2500 төгрөгөөр бодогддог. За, та 200 оноо хийхэд бол 500 мянган төгрөгөөр худалдан авалт хийх нэ. Ингээд 25% буюу 100 мянган төгрөгийн бонус нь маргааш таны дансанд орно. За, ингээд клуб 200, клуб 1000 гэсэн хөтөлбөрүүдэд хамрагдаад явах нэ. За, баг бүрдүүлэлтэн дээр яах вэ гэвэл та өнөөдөр өөрөө 200 оноо хийлээ. Багтаа нэг хүн өөрөө 200 оноо хийлээ. За, тэгээд дараагийнх нь таны энэ багийн дараагийн хүн чинь 200 оноо хийх ингээ хүнээ урилаа. Ингээд энэ бүх бонуснууд тан дээр нийт дээрээ бодогддог гэсэн үг. Ингээд таных тий одоо энэ хүн ингээд за энэ ингээд 600 оноо боллоо тий энэ чинь ингээд 200 оноо 800. За, энд нэг хүн бас багтаа та урилаа ингээд 200 оноо. Ингээд нийт 1000 оноо болчихож байгаа гэсэн үг. Нийт нийлбэрээрээ багийн борлуулалтын оноо, багийн ахлагчийн бонусын оноо гэх ингээд нийтээр ингээд 1000 оноотой болдог байх нэ. Та хэд маань ийм амархан байх. За, тэгээ гоё төлөвлөгөөгөө гаргаад эрч хүчтэйгээр 30 жилийн ой буюу Санктын тайзан дээр бөөндөө хамтдаа явцгаая. Бөөндөө маш их те догдолтой хүлээж байна. Бүр үнэхээр бүр аймар догдолж байна. За, тэгээд билетээ бас авцгаагаараа манайхаан. За, тэгээ Санкттай бүртгүүлсэн хүмүүст нь бүгдэнд нь амжилт хүсье. Хүссэн цолоо бүгдээрээ нээгээрэй.